Монгол улсын үндсэн хуулийн 2-р бүлгийн 16-р зүйлийн 9-р хэсэгт Монгол улсын иргэн төрийг удирдах үйл ажиллагаа шууд буюу төлөөллийн замаар оролцож төрийн дээд эрх мэдэлтэн албан тушаалтныг сонгох түүнд сонгогдох хэрэгтэй гэж хөлчлөгдсөн байдаг. Тийм ч учраас бид ард иргэдийн дуу хоолой болон нийгэмд тулгамдж байгаа асуудлыг холбогдох шат чатны байгууллага зүгүүдэд шийдвэрлүүлэх иргэдийн төлөөллийг 4 жил нэг удаа сонгодог. Иргэдийн төлөөлөл нь тухайн нутаг дэвсгэрт тулгамдж буй асуудлууд иргэдийн гаргасан санал бодол өргөдлийг холбогдох шат чатны байгууллага уламжлан шийдвэрлүүлэх эрхтэй бас үүрэгтэй байдаг. Тэгэхээр иргэдийн гаргасан санал бодол өргөдлүүд холбогдох албан тушаалтууд төрийн дээд эрх мэдэлтнүүдэд хүрч чадж байна уу?